Намайг Хонгор Зүл гэдэг. Би бол одоо олон улсын сургуулийн 8 B ангийн сурагч. За, зааны шүдний яо гэдэг төршилтийг хийсэн байгаа. За, энийг бол яагаад би ингэж хийсэн бэ гэх юм бол энэ дээр болохоор хүүхдүүдэд, бага насны хүүхдүүдэд бага ангийн сурагчдын одоо чухал суур мэдлэг нь болж өгдөг учраас хүүхдүүдийнхээ одоо аюулгүй байдлын тулд би энэ төршилтийг хийсэн байгаа. За, энэ болохоор ус найрлагт гэх юм бол калийн пергнат, за, устрөгчийн хэд эсэл, за, түүгүүдэ шингэн самны маш бага зэргийг одоо оролцуулж гүсэн байгаа юм. За, энэ хоёр маань калий пергнат гэдэг бол катализатор буюу одоо химийн урвалын хурд ярих юм бол химийн урвалын хурдыг ихсгэж өгдөг юм нэг бодис. За, энэ бодис маань болохоор урвалын ихэнд орохдоо катализатор хэвээрээ байсан тул үзэж гарч ирэхдээ катализатор хэвээрээ л байдаг юм. Одоо чухал онцлог шинжтэй байдаг. За, калий пергнатын одоо яг энэ гарч байгаа ягаан өнгийн уусмал байгаа. Энэ одоо нуулаг хэлбэрээр байдаг. Энэ нь болохоор устрагчийн хэдсэлтэй уралд орсноор дэлбэрэлт үүсгэж яадаг. Дэлбэрэлт үүссэн яг энэ үеиг бол экзодермийн урвал, мөн катализатор. За, түүнээс хийн одоо үйлдвэрлэлт байдаг. Энэ чухал ойлголтуудыг хүүхдүүдэд ойлгуулах хамгийн одоо наацхийн алдартай жишээ байдаг. Энийг болохоор дэлхийн бүх хүмүүс ашигладаг одоо алдартай жишээ байгаа. За, яг энэ одоо урвал одоо гараад ирсэн хий энэ шүвтэн код бүх юм бол таны гар түлэгтэх болно. За, яагаад гэх юм бол би түрүү экзотермийн урвал гэсэн штэ. Экзотермийн урвал гэдэг бол өөрөөсөө дулааныг ялгаруулж яадаг урвалын нэг. За, харин энэ дэлбэрсэн үед гараа бүрхэл юм бол та түлэгдэнэ. Энэ бол аюулгүй байдлын үеэс та яадаг хэлж байгаа зүйл. За, заан гэж хэлсэн нь болохоор маш одоо тийм их хэмжээний гэдэг утгаараа. За, шүдний оо гэсэн нь болохоор амнаа шүдний оо ингээ угаахаар хөөсрөөл их болдог тоо. Тэр шиг яг энэ дэлгэрлтийг түнтэй харьцуулсан маш гоё нэр болж өгсөн. Энэ туршилтыг ер нь харуулж агаад хүүхдийн сэтгэл хөдлөл нь маш үлдээд одоо ирээдүйдээ мартацгааргүй дурсамж нь болж өгдөг учраас сургуулиудыг энэ туршилтыг хийгээсэй гэж хүсэж байна. Баярлалаа.